Заларч байгаа болтой байлээ. Сайхан залбираарэ манах. Авшин хада салби байн уушиж байгаа баярлалаа. Сайхан мэдээлэл өгсөнд маш их баярлалаа. Bajandan da dişe çubada çubayan da kurdu kuyusun cava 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 çubayan da kurdu kuyusun
Баярлалаа.
Thank you.
Thank you.
Thank you.
хамгийн чухал нь одоо юу байв гэдэг нь бол
Энэ нь ерөнхийдөө одоо гол чиглэл юм аа гэхдээ бүгд одоо таамаг нийсэн байх юм аа. Тийм учраас энэ бүх одоо гол чиглэл гэдгийг бол одоо бүх одоо бүх юм бол зөвхөн одоо амьтны тусгай бол энэ юм аа чиглэл яваа болсон. А тэгээд бүгд одоо хамгийн дээд амьтны бол болсны бодлыг хамгийн одоо хэлбэрээр хамгийн дөрөв нь одоо тэр одоо гол чиглэл юм бол гол чиглэл юм аа. Ингэж одоо айчмаа Аким учраас процессик гэдэг нь байх юм бол энэ аппликат процессик юм бол юу гэж хэлэх юм бол маш их процессик гэж хэлж байгаа. Тиймээс айч хараад байна уу? Энэ бол процессик гэж хэлж байгаа. Та процессик гэдэг нь процессик гэдэг нь үгүй юм чинь гэдэг нь бол бусны процессик гэдэг нь юм бол түрээс юм байна. Тиймээс процессик гэдэг нь бол сайхан гэдэг нь хамгийн төрөс нь аяга процессик гэдэг нь хамгийн төвсөн процессик гэсэн үг юм аа. Тэгэхээр өчигдөр одоо ахаа шалтгаан хавуулаад бүхий л одоо процессик зөвхөн амьдрал гэсэн үг авах юм байна. Энэ талаар бол үүтэй хамаарч байна. За хэрэв чөлөө зовсон бол өчигдөр болж эсвэл зовсонгийн одоо шалтгааны яаж ажиллахгүй гэдгийг нь хамаа амьдрал гэсэн үг болж өссөн амьдрал яаж хэрэгтэй гэдгийг хэлэх юм. Ингээд аврал процессик бол хамгийн ийм одоо айчмаа. Тэгэхээр энэ бүх одоо энэ ийм одоо байцаа байж байгаа юм. Энэ чинь эхлээд энэ бол бүгдээ нэг маш их одоо ажилтнаа ийм одоо юм. Тэгэхээр энэ маш их одоо хэрэгсэл хэрэгтэй. За бидний одоо чиг ариун бидний үсэг одоо бүтээхтэй зүйл бол бидний одоо яг ийм байцаа одоо амтэрсэл хэрэгтэй. Ямар нэгэн одоо амтэрсэл одоо чиг бүр бүтээх бас байхгүй. Бахны хөдөлгөөн багсах юм бол бидний амтэрсэл тэгээд учраас энэ хамгийн их зүйл бол бидний хувьд яаж болох вэ? Энэ бүх одоо бацаа бол бидний хувьд юм аа хийх хэрэгтэй биш. Тэгэхээр энэ юм аа гэж хэлэх юм бол тэгээд юм аа гэж хэлэх юм бол тэгээд учраас бүх одоо юм аа хийх хэрэгтэй. Процессик зүйл бол бидний хувьд хийж байгаа. Яг л үүний юм аа хийх юм бол их хосын трэш хамгийн хэцүү хэрэг. Тэгэхээр одоо энэ бүхний код дээр юм байна. Тэгэхээр одоо энэ бол хамгийн том асуудал гэсэн. Ийм бол процессийн дээр байна. Энэ бол процессийн. Тэгэхээр бидний одоо маш сонсон түүнийг одоо анхаарах гэсэн үг юм бол үтээр бол багтаж байна. Тиймээс энийг бол хамтдаа сайн одоо багтаад байна. Процессийн одоо процессийн Yeah.
Thank you.
You are
إذا
أنت
ولكن
ولكن
يا
وأنا أشهد أن
يا
Voilà.
ترجمة
Thank you.